woovoo үзүүлж байна. Студид 3 хамтран бүтээв. Надтай өрсөлдөхгүй өстэй. Би ингээд бэлэг жаргалыг сонгочих. Угаасаа хичнээн хөөрхөн ганжахлахтайгаа болмоор байна. За энэ хөтөлбөрт би ганжахлахтайгаа нэг баг үнэхээр хүсэж байна. Ягаад гэвэл бол ганжахлах бол үнэхээр гоё энергитэй хүн. Тэгээ манай баг хэрвээ ялах юм бол сайн үлсийн хандаг шагналыг орон гэргүүчүүдэд зориулах боллоо. Баярлалаа. Улаанбаатараас гараад нэг баг ойролцоогоор 4 цаг яваад элсэн тасаргаа дээр ирчээ байж энэ тэгээд сайхан байна. Сэтгэл их өндөр байна. Тэгээд энэ элсэн тасархаа бол их сонин тогтцтой газар л да. Яг хангаа уулстай энэ хангаа газар богинохон тэр зайн дээр юм нарийнхан тогтсон юм говь манхан байдаг. Тэгээд явж ирсэн чинь бидрийг аюу мөстэй когтойл угтаад сайхан 3 майхан үнэхээр сайхан том юм 3 майхан цэцсэн ингээд. Яг ирээл майхнуудаа хараад ер нь бөөнөрөө сэтгэл хөдлсөн. Ширээн дээр ингээл хүүтэн уух юм хараад бүгдээрээ тэгэл айгуу гоё. Тэр бол үнэхээр сэтгэл хөдлөж чадсан. Халуун хэлсэн дээр хүүтэн коктейл ууна гэдэг чинь бас айгуу тийм ховор боломж байлаа. Эндээс бас амсандаа айгуу баярлж байна. Үнэхээр төгс байлаа. Яг л нэг юм говьд зилүүд газарт гинт нэг юм баян бүрд харсан. Тэг ангад цангацсан байсан юм шиг л тэг санагдсан. Монгол орноор аялахад бас их сонирхолтой юм нэг бол байгалийн бэрхшээл гарч магадгүй. Тэгээд тэрэнд сэтгэл санаагаар бэлэн байх хэрэгтэй. Тэр нь бас энэ аялыг маш сонирхолтой болгож байгаа нэг төрлийн амьлаг зүйл болов гэж бодож байна. Хэд хоног яг энэ байгальтайгаа ойрхон. Тэгээд дээрэс нь энэ олон сайхан төрөл бүрийн авиас төрөл бүрийн одоо аншин төрөл бүрийн сайн салтай хүмүүстэй нөхөрлөөд ингээд нэг 10 хоног сайхан түүхийг бүтээх гэж байгаа нь өөрөө бол их сонирхолтой байна л да. Энэ бол ерөөсөө 10friends гэж байгаа шүү дээ, тий. 10 өдөр 10 сайхан найзлаад нөхөрлөөд ингэж л явах зүйл. Бусад багийнхандаа бид нар одоо ингээд яг танилцаал нэг замд ингээд хамт харж байна. Хүсэл мөрөөдөлтөө бүгдээрээ хүрж сайн үлсийн аянд итгэвтэй сайн оролцоорой. Яг нь миний хувьд бол мэдээж зорилго бол тодорхой байгаа. Тэгэхээр юм тодорхой байхаар их амар л байна л да. Зорьсон зорилгынхоо төлөө зүтгээл ер нь бол төрүүлнэ гэж л одоо зүтгэн шүү дээ. Тэгээд ялангуяа одоо нөгөө төлөнхийн төвгээд зарчсан байгаа зүйл маань бас дотор бодогдоод их тийм араас юу өгөх байх гэж бодож штэ. Сэтгэлийн дийм өгөх байх гэж бодож штэ. Бус багийнхандаа хандад бас амжилт хүсье. Ерөөсө
бүгдээрээ л одоо нэг л зүйлийн төлөө тэмүүлж байгаа хүмүүс шүү дээ, тийм ээ. Тэг бусад багийнхандаа амжилт хүсье. Бүгдээрээ гоё найзууд болоод тэгээд гоё эвтэй компит хийгээд эвтэй найртай байгаад гоё өрсөлдөөд тэгээд тэмцээний амжилттай дуусгаарай гэж хүсье. Зорилгынхоо төлөө, ялахын төлөө бас тэмцээнийхээ утга учирыг байгалийнхаа үзэсгэлэнт газруудын хүмүүстээс таниулж ийм зүйлс бас байдгийм шүү, ийм газрууд руу аялаарай гэдэг зүйлийг бас харуулах хичээнэ. 10 өдөр 10 найз гэж ийм нэртэй явж байгаа учраас эндээс бас бид нэр цаашдаач сайхан нөхөрс найзууд гарах болоо гэж бас бодож байна. Ямар ч байсан тэгээд сэтгэл байхад сахлын биретгээр мод хагалж зүтгэл байвал зүгээр худаг ухна гэдэг шүү дээ, тэ. Чаднаа. Сайн үлсийн хүмүүнлэгийн ажилдаа хамтдаа зүтгэе. Тэмцээн бүрт багууд хоорондоо өрсөлдөж 5-аас 1 гэсэн оноо авах бөгөөд аялын явцад бүх тэмцээнээс авсан онооны нийлбэрээр ялагч баг тодорно. Ялсан баг өөрсдийн сонгосон сайн үлсэд 5 сая төгрөг хандивлаж, харин өөрсдөө багаараа арлын Япон улсад 5 хоног аялах эрх хожно. Дөрвөн иймингийн зорилго нь ийм тодорхой. Манай аялagчдын анхны тэмцээн бол тэмээ унаж туг тойрон уралдах байлаа. Багийн гишүүний нэг нь унан нөгөө нь хөтлөнгүүж туг хүрээд солигдно. Гишүүд тал талдаа ээлжлэн барайнд орох юм. Тэмцээн бол маш энгийн, харин гишүүд сэтгэл зүрхээрээ хамт байж ялхал чухал. За. Тэл. Ой, энэ. Байна. Энэ 1 2 1. За. За. Гинт бас тийм ээ. Орд ирж тойлоо. Йоо.
Нөхцөл байдал ширүүсэж шүү. Нааша. 1 2 3. Тэр Монголыг амар амгалан явж штэ тэгдгүү. Их хатан саран авахаа шиг л явж штэ. Go. Ту. хойтой. 이슈고요. 대면 나를 걸어. 굳이 걸어요. Имейте. Алсын бараа ширдэг юм бол яадагчгүй биш өө. Алсын бараа ширдэг юм бол яадагчгүй. Чи дэмэлээ сая дайруулах гэж шүү. Гурав юм. Юу юу сайг. Монголчуудаа. Хамт үлдэхин төлөө бид нар тэмцэж байна. Бадгаа! Хэмээн дээрээс наран орхон хэмээн дуулдаг ард түмний хүүхдүүд гэдгээ харуулж, залуус маань хамаг хүчээ шавхан ууралдав. Эхний тэмцээн болоод өнгөрсний дараа аялагчид маань хэд зүгээрний зугааж цэнгэж ирээгүй маа гэдгээ өдөртөөр мэдрэх шиг болсон доо. Тийм ээ, хэд сайн үлсэд хүрэх том зорилготой. Том зорилго, том шалгууртай учирдаг юм шүү залуусаа. Залуучууд тархинд амьдрахын төлөө бол ямар ч одоо сорилтыг даван туулнаа гэсэн эхний тэмцээнээс харагдаж байна. За энэ тэмцээнд тусалсан нутгийн хоёр залууд баярлалаа. За энэ тэмцээнд 5 баг оролцсон, минутаар оролцсон. Энэ маш өрсөлдөөнтэй байсан. Дойлоор одоо хоорондоо одоо шалгарч байна. За тэгээд 5 дугаар байрны тус ялаад баг. 25 секунд 45 дойлоор 5 дугаар байрыг эзлээ. 5 дугаар байранд Мэд Макс баг 1 минут 11 секунд. Хоёр оноотой боллоо. 3 дугаар байр нь Бадрангуй баг
минут 6 секунд 23 дойлоо. Хоёрдугаар Олимрын баруун хөмсөг баг 1 минут 2 секунд 68 дойлоо. Нэгдүгээр байрны 1 минут 2 секунд 21 дойлоо. Энэ survives баг. Yay! Аваа өнөдөр авч байна гэсэн. За. Эхний өдрийн хамгийн ихний тэмцээн боллоо. За бид хоёр суглаа түрүү нөгөө алга тэнгэр тий хамгийн сүүлд нь тэмцээний хээш бас хамгийн сүүлд нь орлоо. Гэтэ энэ бол одоо баяа одоо юм. Нэг сэтгэлээр унж байгаа юм алга. Маргааш нарны төрөө магнаа. Тэгээ унсан бөгч шалтгаан мунддаггүй. Яг тэр дэше өгсөжсэн чинь бүдрээд унтсан. За тэгээ дараагийн тэмцээнүүдээс бид хоёр аль болох хичээнэ. Тий. Маргааш дэсгэлээ. Бүр чи илүү хичээнэ. За, амжилт. За, бид хоёрын өрөө. Бид хоёрын өрөөч одоо бол жоон зогцсонгүй байна л да. За, яа хэлчихээч. Яа ямар бат. За. Бид хаан. За, зүгээр хэлчихэл та. За. Бид хаан амжилтанд. За. За манай Mad Max баг 4-т орсон. Гэтэ ер нь тэмцээг нэг анх сонсоод анханасаа айжсэн яа тэгэхээр тэмээ ерөөс унж үзээгүй. Тэгээд тэмээгээ дагуулад уруу гүйж явахдаа амраас яа тэгэхээр өшгөлгөө дээр өнхөрч унах гэдэг юм санагдаад. Тэгээд гэтээ бид тэр шотсон чинь хамгийн ихний баг болоод тэгээд жоохон туршилт тасан байж магадгүй. Тийм, туршилтанд орцсон л та угаасаа. Тэмээ яг гівгинт огцсон хөлгөөнгөө байжгаад гівгинт огцсон гээ хөлгөөнд орсон чинь айгу дургуутч орилж бас татгалцсан л та. Тэгээд бас амтныг бас зоогоод яах вэ гээд тэгээ бас жаахан ихний удаа туршлага гоцлаа. Эхний тэмцээн гэхэд бол амжилттай оролцсон. Анхны гэхэд бол дараагийн тэмцээнд бус багтаас амжилт хүсье. За, амжилт. Энийг хийчих. За, дахиад хийч. Бид хоёр бас нэгдүгээр байртай тун ойрхон өрсөлдөж 30 хэдэн дойлар байна уу? 47 дойлоор. 47. Хоёрдугаар байранд үзүүлэлээ. Хоёрдугаар байранд орлоо. Тэгээд олон тэмцээн байгаа. Бид хоёр бол өнөөдрийнхөө тэмцээнд сэтгэл бол өндөр байна. Яа харахгүй бас энгийн нэг үнд хожигдоогүй Баян-Онгор аймгийн нутгийн уугуул Багада тэмээчин байсан залууд бол одоо хожигдлоо. Тэгэхээр энэ бол бас аргагүй юм байна үнэхээр гэж бодож байна. Тэгээд дараагийн тэмцээнүүдэд их хичээнгүйлээ оролцох болноо. Тэгээд бас нэлээд сонирхолтой сайхан тэмцээн болж байна. Тэмээ хөтөлжгүй, тэмээ гүйж байгаа тэмээн дээр бас тогтож явна гэдэг чинь бас хэцүү зүйл байд юм. Зүгээр тэмээ унахаас өмнө зүгээр тэмээ унжил үзчихсэн болохоос яг ингэж уралдаж гүйж үдсэнгүү. Тэгээд их сонирхолтой тэмцээн байлаа анхны тэмцээн маань. Тэгээд тэмцээний гол хэсэг нь тэмээний нөгөө бууд суух хэсэг дээр бас нэлээд их тийм бартаатай байлаа. Одоо жишээ нь мөнгө намайг одоо буулгаж үзүүлнэ. Одоо буулгаж үзүүлнэ. Тий. Сог. Ай. За сог. Сог. За бууч. За сууч. За сууч. За суугаараа минийхөө. Суугаараа. Сог. Сөгөлтөө. Сог. За. Сог гоё хэлсэн. Мангар царай харлаа да тий. Ямар ч бид хоёр эхнийхээ тэмцээнд амжилттай оролцоод төрүүллээ. Тэгээд цаана бас маш олон тэмцээнүүд байгаа. Манай бусад багийн оролцогч нар ч гэсэндээ үнэхээр хичээлээ. Амжилттай сайхан оролцлоо тий. Тийм сайхан оролцлоо. Манай заяах маань үнэхээр тэмээг гаргуунд сургасан, унч чаддаг тийм л хүн юм байна. Тэгээд би бол нэлээд түүртлээ. Та говь өгт юм. Тийм шүү дээ. Би чинь Баян-Онгорын Баацгааны манайх чинь тэмээтэй. Тэгээд дааш тэгээд наав тэмцээн эхлэхээс өмнө заяах намайг тэгээд өксүүд ингээ уруутахтаа зүгээр чи чирхгүйгээр зүгээр бах нь өөрөө орчихно. Чи зүгээр хажууд барагчцоо гүгээл бодгоо тэгээдсэн. Тэгсэн чи харин ерөөсөө зүгээр л амар л. Маа бусад багууд маш мундаг байна. чанга байна тий. Мундаг байна. Тэгээд айгу би
Би зүгээр 6 юм байх гэсэн айгүй ноцтой тийм бүр экстрим оролдохлаар нь жоохон гайхлаа. Зарим хүмүүс их муухай хараад харин тийм жоохон атаархаад багш шүү дээ. За маш баярлалаа. Микрофон байна. Дуулна шүү дээ. Гайгүй байгаа. Амар дуулна шүү дээ. За. Энэ woovoo гэж одоо Монголдон бол дэлхийг танилцуулж гарч ирж байгаа сайхан залуучууд энэ хүүхдүүдийн анх удаа зохион байгуулж байгаа энэ 10 өдөр 10 найз нэртэй энэ аяллалын багт би одоо настай хүн гэлтэггүй орсондоо бас их баяртай байна. За тэгээд болно. За тэгээд өвгөнх нь энэ тэнд алдэв янзын тоо хоорон төр гэсэнгүй их удажээ. Энд бас их олон сайхан охид залуучууд цогтой галтай сайхан явцгааж байна. Та нартай аз жаргал сайхныг хүсэж өвгөнх дуунаас нэг бадгийг ердөө нэг баддаг илүү ихэд болохгүй. Тэгээд чи одоо орой болсон байна. Одоо ингээд сарны эрт дээр байгаа дээр унтаж байгаа нь биз. 3 дуунаас нэг бадгийг дуулъя. Эхний дуу их орны сэдвтэй дуу. Түрээ сайхан дуулаарай. Өлэн өөж асагланар сантал уйребож асарэгч сантал хэжан салдэртэй дархан хэлин ава гота хинчалдшгүй Монголын нутага энэвол миний хорон эцнос миний нутага. Дараагийнх нь энэ өмнөд солонгосын алдар дээрээ перхүү PSY гэж байдаг. PSY-ийн дуулсан Gangnam Style. A sexy lady. Up on Gangnam Style.
мөнх өргөл амар санаачлаг гараад гадаа унтыг гэсэн. Яг унтах болсон чинь маань дотор унтлаг унтаад нас. Тэгээ ураад очтой. Тэгээ Жак би гантлаг бид гурав гадаа унтсан. Гадаас янз бүр л ч тийм. За тэгэл эрт тосвол нэгийг үзнэ гэдэг шиг. Эрт тосвол Тэгээс эрт тусвал сайхан кофе. Жакин кофе ороод ирнэ шүү дээ. За хөрхөө. Оо болно. Араас. Эрт ууж чадахгүй л бол тэгэл одоо яг хөлөө өгчтэй. Оюун хөрхөө. Тостой өдрөө. Би жоо юусэн шилжүүлчих болох уу? Хүмүүсийнхаа. За. Чүлээ минийх юм л. Хонконг бол минийх байгаа шүү. За би ямар ч тийм ээ Лондон. Хүн болгон юм аягтай болсон байгаа тий. За ямар ч байсан тэнгэрээ одоо харчлаа, гадаа хончлоо. Агаарч юм байна. Цаг тухайд нь хий гэж бодсон юмнуудаа зүгээр зөртөө хийгээ явахгүй бол хашаагаа бол ингэж гадаа хонох өдөр гарч ирэхгүй л магадгүй шүү. Гоё шүү дээ. Гэтэ өчигдрийн тэмээ хүнсний гор бол гарлаа шүү дээ. Бас жоохон хэцүү л юм. Шин кофег шаартай нуух зүгээр шүү. Асуудал байдаг шүү. Би ерөөсөө шаартай нуус залгичаад асгацсан шүү. Гэж яснаа. За одоо өнгөрч нэгэд орсон юм шиг залгий. Харин ч та нарын хөдөө гадаа гэдэс өвлөхгүй. За жижиг нэг жоохон тухтайхан хараа да. Юу гэдэхгүй байгаа те. Тухтайхан уу? Наач одоо яг яах вэ жижиг? Юм ярих уу? Юу? Дагуулга нь юу ах уу? Наалт нөө шээсэж бас дотроо стилээр нь хаваад байгаа байхгүй юу? Аа. Яг миний хот дээр био швэс гэдэг нэг урсгалаар нь хийлгэсэн. Био. Энэ хот дээр одоо нэг сэтгэл зүйчтэнд ингээл хүн болгоны нэг юм зураг үзүүлээг ямар хөө зураг харагдаж чинь юу харагдаж чинь гэж асуудаг юм. Яг тэрнтэй ижлэх. Юу? Яг харсан болгон өөр тайлбартай. Зарим нь шуу байна, зарим нь хотоор гавл байна гэх. Тэгээд ерөөхдөө айгууд хүн болгонд өөр харагдаж очиж энэ надад таалагдав. Кул алхах. Одоо тэгвэл энэ шивээс чинь бид нэр өөрсдөө л тайлж унших хэрэгтэй юм байна шүү дээ. Тэгээ өөр өөртөө тайл. Энэ нөгөө нь шивээстэй бохны шивээстэй адилхан. Хөөе хамаагүй үрж болохгүй надад эмхтэн. Чи ариун дагш юм бай. За хүмүүсээ өнөөдөр нэрмжид өдөр жижиг таарэ. Тий. Юу тусчаалуу тий. Тэгэхээр ингэн өнөөдөр бол бүх нөгөө цаг мага тэгээд бүхэл л одоо нөгөө юмнуудыг зохицуулах хэрэгтэй байна л да. Тэгэхээр одоо хэдүүлгээр нь л цайхан өндөрлөөд тэгээд хувийнхаа бэлтгэлийг бацаагаад хогоо сайхан төвгээд тэгээд явах бэлтгэлээ бацаа гэж байна. Энэ өндөгний хальс ер нь бол галт төмрийн гол шалтгаан болдог. Би аим итгэл. Тийм ордын шатны багтаа. Хогийн савнд хийж хөвшицгээ. Хогийн савндаа үтсэлтэй. Сэвэд агараа сэвэд. За woovoo 10friends багийн хамт олоод яг элсэн тасархаагаас хөдлөх гэж байна. Тэгээд мэдээж бид бол маш эко байгаль дэлхийдээ ээлтэй аялаж амьдарч явж байна. За тэгээд яг одоо энэ харж байгаа бол үнэхээр гайхалтай ийм хогийн савыг бид нар байгальдаа бас хийж үлдээж өөрсдийн гараараа олон хүмүүст бол уриалга гаргаж энд үлдээлээ. Тэгээд бас энүүгээр дараа нь ирэх хүмүүст бол битгий бас хог хаяарай гэж уриалмаар байна. Тэгээд дөнгөж сая байгалийн тусгай хамгаалтын зөвшөлбөрийн байгаль хамгаалагчид бол бид нар бас энэ хоёр хогийн савыг хүлээл гэж өглөө. Бас сайн харж хандаж энд ирж байгаа хүмүүст бас илүү уриалгыг минь тараана гэж амласан. Тэгэхээр ямар ч байсан бас хамтдаа энэ хогийг бас бид нар бас нэлээд түүгээд энэ хогийн савндаа бол хийчлээ. Тэгээ та нар ч гэсэн энүүгээр өнгөрж ивэл бас хогоо заавал машиндаа ачиж явж байгаарай. Дээрээс нь бас ийм хогийн сав тааралдвал аль болохоор одоо боломжтой бол суллаад хогоо бол хогийн савндаа хайж байгаарай гэж уриалмаар байна. За тэгээд байгалийнхаа хайрлцгаая. 10 days 10 friends үргэлжлүүлсээр.
Ба 9 тасархаа. Монгол улсын 13 дугаар зууны нийслэл хар өрмөтийн туур Эрдэнэзүү хийдэд хүрч ирлээ. Эрдэнэзүү хийд түүх соёлын дурсгалт Эрдэнэзүү нь Монгол улс дахь хамгийн эртний бурхан шашны хийд юм. 1580 онд Автаа сайн хаан дүү Түмэнхэн ноёнтой хамт 3 дугаар далай ламтаа уулзаж түүний зөвлөсөн дагуу хар хурам хотын нэгэн хуучин сүм болох Тахай балгасан дахь сүмийг сэргээснээр суурин тавигдсан гэдэг. Эрдэнэзүү хийд нь Монгол улсын нутаг дэвсгэрт оршиж буй хамгийн анхны буддын шашны хийд бөгөөд 2004 онд ЮНЕСКОгийн дэлхийн соёлын үеийн санд бүртгэгдсэн. Эрдэнэзүү хийдийг жилдээ 20,000 гаруй хүн ирж сонирхдог. Гадаад дотоодын жуулчин гэж нь тасардаггүй олонний хөлийн газар болжээ. Эрдэнэзүү 1586 онд Автайсан хааны зарлигаар байгуулагдсан. Автайсан хаан бол Чингис хааны алтан ургийн 29-р үе удмынхаа алтан ургийн хүн байсан байна. Монголд нийтээ буддын шишин бол 3 удаа орж ирж одоо нэвтэрч дэлгэрсэн. Хамгийн ихнийг нь бол Өмнөг өрний үед, хоёр дахь нь их Монгол улсын үед, гурав дахь нь буюу хамгийн хүчтэй дэлгэрэлтний Эрдэнэзүү байсан байна. Автайсан хаан 1577 онд 3 дугаар далай ламд төвдөд очиж мөргөөд эргэж ирэхдээ Гомбгүр гэж нэртэй жижиг лад чулуун сахиус заалж авчирснаар Монгол орнд буддын шишин гэж хүчтэй дэлгэрэх үндсээр тавигдсан гэж үздэг. Тэр заалж авчирсан гол сахиусаа одоо тэр харагчаа том алтан сургууны ард байдаг хөхсүм гэж энэ жижиг оройтой хөхсүм заалж 9 жилийн турш өөрөө мөргөл үйлсний дараа 1586 онд одоо тэр ард харагчаа гол зуус сүмийн гол дам нурууг босгосноор Эрдэнэзүүгийн он дараалал тоологдож эхэлсэн байна. 1586 оноос хойш хөгжил буурлын маш олон үе шатыг дамжиж явсаар 19-р зуунд одоо хөгжил цэцэглэлийнхээ хамгийн дээд түвшинд оргил зэвт хүрсэн гэж үздэг. Тэр үед буюу 1872 онд явуулсан тоолохоор одоо байгаа энэ том хашааны хүн дотор нь 62 сүм. Химийн гадуурх барилга байгууламжийн тоо 500 хол давдаг. 1500 орчим зам шавьсан сууж хурд номоо хурдаг ийм их том хийд гэсэн байсан байна. Харамсалтай нь тэр их зүйлээс одоо зөвхөн 18 тонн сүм төлөв. Зүйлс бол багтаа байж үгүй болсон юм хашаан төвхтэй. Бүх зүйл устгасан бүх зүйлсийг 100% гэж авч үзэх юм бол 80 орчим хувийн саяхныг хүртэл байсан байна. Нөгөө хэлмэгдүүлэлтийг хүртэл. 80 орчим хувийн тэр хэлмэгдүүлэлтээр устгагдаж одоогийн юм байдалтай болсон. Үлцийн 18 сүмээ 1944 онд улс хамгаалтанд авч сэргийн сурлаж эхэлсэн. 3 удаагийн маш том сэргийн сурлалын дараа 1965 онд ингэж музей болгож нийснээр түүнээс хойш 52 жилийн хугацаанд тасралтгүй улсын зэрэгэлтэй шашин төвийн музей үйл ажиллагаа явуулж байна. Сүүлд 2004 оны 7 сарын 1-нд ЮНЕСКОд бүртгэгдэж орсноор дэлхийн өв болсон байна. За тэгээ одоо бид нар нийтдээ яг музейн үзмэр дэглэсэн 9 объектээр орж үзэх боломжтой. Эндээс одоо хамгийн ойрхон байрлах 6 үзмрээр нь орж үзье. Тэгээ далай ламын сүмээс эхлэе ингээд. Ноо. За тэгээ. Бид нэр далай ламын сүмд орж ирсэн байна. 5 дугаар далай лам зориулж 1675 онд барьж бүтээсэн сүм. Тэр үеийн одоо яг улс төрийн толгой хүмүүс хийж хэлж болно. Өндөр гэгэний ах түшээд хаан чихонд заяа энэ гэх хүмүүс 5 дугаар далай ламд очиж чав орж мөргөөд эргэж ирэхдээ тэр үеийн явдалтай зориулж буюу өөрсдийн багшуулж 5 дугаар далай ламд зориулж энэ сүмийг бариулсан юм байна. 1990 онд нөгөө буцаж хурал ном шашин зөвшөөрөгдөж хурал ном сэрэх үед эхлээд мэдээж цөөхөн хэдхэн ламтай хотол энэ турлаа урдаг байж байгаа. Тэгээ олон ламтай бүтгэж хойшоо авин дуугуулж шилжсэн. Тэгэхээр энэ бол бас нэг хэсэгтэй хурал урдсан дуугаа. За тэгээ эргээд хооронд харагдж байгаа одоо энэ ханаар залуутай байгаа дөрүүд хөвшлэн далай ламуудын дөрүүд нийт 14 далай ламаас 13 нь төвдөө тодорсон хүн ганцхан л төвдөөс өөр газар тодорсон Монгол хүн байсан юм байна. 4-р далай лам Янган жам. За хэдүүлээ хэсгээр нь тойроод орчиж байна.
Тэр хойморт харагдаж байгаа тэр. 1589 онд мэдлээд 1616 онд таалагдсан гэхээр харамсалтай нэг 26 7 маш дөрвөлсэн юм. Энэ хүний өвөө болох Төмдийн алтанхаа анх 3 дугаар далай ламд харин далай лам гэдэг цолыг өгсөн. Энэ хүн бол одоо далай ламд ирдэг мэдлэгтэй хүн байна гэж монгол үгээрээ далай лам гэж нэрлэж. Өмнө нь мэдээж 2 дугаар тодорсон байсан учраас 1 2 дугаар далай лам гэж нэрлээд түүнээс хойш 3 дугаар далай ламаас хойш бол дэлхийд даяараа одоо энэ будын шарын шний тэргүүнээ монгол хүний өгсөн монгол нэрээр өөр ямар ч хэлэнд орчуулалгүйгээр үдийн өгөлтөд нэрлэж байгаа юм учиртай монгол өмнө цаана азрын дүр 1635 онд мэдлсэн хүн 89 нас болсон. Маш олон талын бэлэг аваас маш их өндөр эрдэм мэдлэгтэй юм. Сууд соёнгийг ирүүлэгч хүн байсан байна. Жишээ нь манай Монголын тусгаар тогтнолын бэлэг тэмдэг соён бүсгийг өндөр гэгээ 1686 онд зохиож үлдээсэн. За тэгээ шилэн хоргуудаар одоо жишээ нь манай музейн хосгүй үнэт үзмрүүдийн нэг болох зандан 100. Зандан модоор хадаас оруулах углууртан бүтээсэн. Эрдэнэцэн 1586 онд байгуулагдсан гэж хэлсэн тийм. Харин энэ загвар 1585 онд бүтээсэн. Энэ загвараар арын том сүмүүдээ барьсан гэсэн үг байна. Эрдэнэцэн музей одоо 7464 үзмэртэй. Тэрний 120 хосгүй буюу бид Монгол хэмжээний эцгүй юм үзэдэй зүйлс байгаа. Зандан зурлах хосгүй бүтээлүүдийн нэг. За шилэн оргонд энэлийн шилэн оргонд 18 дугаар зууны үеийн ламдрын эдл хэрэглийн зүйлс хадгалсан байдаг. Жишээ нь энэ тодов аяг бол яг бодит түүний гавлын ясаар бүтээсэн зүйл. 18 дугаар зууны үед амьдарч исэн их том ламыг л байгалийн жамаар үүд болохт нь гавлын ясыг авч ийнэ гэсэн л гэдэг. Одоо ингээд заавал энэ төр халдаа харагдаад байна. Хадгалсан бүр чимсэн тогшин тогтод өргөл өргөтэй гавл аяг гэж өгдөг. Ганлан нийт төрлийн хөгжмийн зэмсэг 18 орчим настай эмэгтэй хүний дунч өнгө. Лүүжийн тавих гэж ёслолт үүнийг хэрэгэлдэг. Нийтлэлийн хөгжмийн зэмсэг ийм чүнгэн лимф байна. Үлээгд гардаг тэр 100 авиагаар л одоо тэр мөөгөн гоо зүйлийг дарж хүмүүдийн хүү зайлуулах хэрэгтэй байдаг. Тэгээд цаатлан тэр бус үзүүртэйгүүд нь одоо хөрөв тунраа энэ уртлах бойн дээгүр дамар дэншиг хон хочир гэж дандаа энэ шашны зан үйлд хэрэглэгддэг зүйлс энийг шаардлагатай гэж байна. сайн үсийг л одоо тийм ээ. Үгүй ямар нэгэн сайн үс олцох тийм хийх бүтээл юм тийм. Ертөнцийн үед гэдэг маань бол яг хийдийг хөвч гэсэн тэгээд ертөнцийн үеийн байрлаж байгаа газар нутгийг хөвч гэсэн Монгол оронд бол тэдний ус дэлхийд одоо ус нэлээ том хэмжээний байр суурь эзэлтэй тийм. Энэ одоо нутаг чинь 7 эзэнтгөр одоо нийслэл хотон байгуулж байсан газар нутаг гэж байна шүү дээ. Түүнээс нэг үе эзлэх тийм. Уугар, Түрэг, их Монгол тийм ээ. Одоо энэ асуудал бүгд л байсан. Тийм. А тэгээд хоншны үед бол одоо 3 удаа дэлгэрсэн гэж үздэг. Монгол бол ихэн дунд сүүлгэд. Энэ 3 дэлгэрэлт гуруулаа энэ одоо энэ газар нутгаас эхэллээ тийм. Эхнийг нь бол одоо бид яг уугарын үе гэдэг 9-р зууны үе яриад байгаа. Дараагийнх нь үе бол одоо 13 дугаар зуунд их Монгол хааны үе гэж үзэж байгаа. Тэрний дараагийнх нь 1586 бол 16 дугаар зууны үе Автаас хааны үе. Энэ 3 дэлгэрэлт бол гуруулаа энэ гэж байж исэн юм. Түүхэнд бол юм мундаг газар нутаг дээрээс нь бас бурхан шин хаан Монгол дэлгэрсэн гэдгээр ертөнцийн үед бол тэгээд очруулалттай газар гэж үздэг. Тэгээд таад мөн өнөөдөр тэгээд энэ дээрс нь бас сайхан байна л та. Бурхан багш төгсгөхээрсэн те 6 жил бясалгал бүтээлгээд одоо юм өчрүүд мөн чанарыг танаад гээгэрсэн. Хамгийн анхлан энэ өдөр буюу зуны сүлсрийн шинэ дөрөв анхлан шамнартай ном хэлсэн. Чонгор горны дүүцэн буюу номын хүртээ иргүүлсэн гэдэгтэй өнөөдөр тийм дүүцэлтэр тарч жилийн дүүцэл. Тийм байна. Тэгээд бидний хуралж байгаа гэхээр жам буюу одоо майдар бурхны чог зан үйлээ хуралж байгаа. Тэгээд бурхны шин гэдэг маань бол та бүхэн мануудад мэдчихэл байна. Мэдээж нэг хүнийг сайжруулах. Тэрийн зөв бие бэлтрийн хувьд бол дээрээс хамгийн гол зүйл сэтгэл санааны сайжрал шүү дээ тийм. Хүнд муу бий байх сурах тийм. Дараачаар нь хүнд туслахыг сурах тийм. Ийм л одоо ерөөдөө зарчмаар бол нэг цааш ингэ суралцаа явдаг ийм л шишээ байна тийм. Тэгээ сайн үс гэдэг бол бидний хэлбэр буян л гэсэн үг шүү дээ тийм ээ. Буян бол одоо
тухайн хүнд бол маш том өөрчлөлтийг өгч байгаа юм ажилтаа тийм. Тэгэхээр тэр бол маш агуу зүйл байхгүй. Тийм учраас та ийм ажил маань бол мундаг сайхан ажил юм байна. Тэгээ бид нар бас сайн үс хүнд туслахаас гадна ч нөгөө аялах явцдаа байгаль сурталчилгааны харилцааны асуудлууд байна. Тэгээд өдөр хог ядчил энэ тэнд зүгээр цаад хэл цаадгаа хаяад байхгүй. Тэр хогийн цэг байгуулаад бас явж байна л даа. Тэг юм жижигдэг юм байна л да. Тэгээ одоо их чинь нэг мундаг хүн болъё гэхэд бол тэ нэлээ хитэн жижиг зүйлүүд нэг жижиг том зүйл бол тийм байл тэ. Зөв хий нэг том мөрөөдчүүд юм уу нэг хий том марчаад тэгээ нэг жижиг зүйлүүдэд орчихлоо тэр том бол зүйл болж чадахгүй юм байна. Бодол сэтгэлдээ ямар нэг муу юм битээ хадгалаар айлж. Одоо нэгдээ нэг муудалцах үе ч юм уу одоо хин нэг гомдох үе ч юм уу гарна шүү дээ тий. Уучлаа. Тэр нөгөөдхийг ингээл одоо ингээд бүр ингээд бариад тий. Бүгд нөгөө баг өдөө өнгөрөх тусам нөгөө улам чангараал нэлээ хоногийн эртхэн дарагд бүр үзий ядалт болоо өгчдөг тий. Тэгэхгүйгээр тэрийг л болж игэл хурднал тэр зүйлээс ангиж хэрэгтэй мартах хэрэгтэй. Ер нь бол муу өнгө ерөөсөө байдаг. Уг нь бол зүгээр ингээд төрөөд нөгөө амьдралд ороод тэгээ тэр дотор янз бүрийн үзээ тэрэн дээрээс өөртөө нөгөө анализ хийгээд энэ сайн тэр муу гэдэг дүнж явсараа хүн сайн муу болж ингээд төвшчихдэг юм байна. Айл бол мууг нь айл сайн нь аваад байна. Зэн үрдөндөө бол бид нар чинь хинэгнээс хамааралтай амьдарч байгаа шүү дээ. Яг өөрийн хүчээр хамаарлагаар амьдарч байгаа юм биш үү тийм. Тэгэхээр бид нар өдөр болгон тусалж байгаа байгаа. Тэ өдөр болгон бид нар харилдаг хүмүүс байгаа тийм. Тэгвэл бид нар нэргүүлээ тэр болгон хайрлаж байгаа. Тэг өнгөрсөн үеийн боол болох хэрэггүй. Тэрнээс яаж гарах? Тэр мартах хэрэгтэй. Одоо хийж байгаа үйлдэл чинь сайжраад сайн зүйлийг ингээл олон таталд одоо бид нар муу зүйлийг ингээ олон тагч бодсоор нэг муу зүйл нэг давмгаалц нэг салж чадхаар байсан. Хүчээр тэр ямар нэгэн байдлаар одоо ингээ төлөвшүүлээ. Тэгээд сайн зүйлийг үргэж бодоод муу зүйл ороод ирэнгүүт хаяал сайн зүйл оруулж ирэл ингээл байх юм бол тэр чинь ингээ дадал уусрахад сайн зүйл нь ялаад эхэлж шүү дээ. Муу юмыг зүгээр сэтгэлийнхаа тийхээгээр л ялж гарч ижил ер нь дараагийнхаа юм руу орно гэхээс ер нь муу юмаа тэгэл бодол явуулах юм бол тэр муу юмдаа баригцаа бол муу л амьдрах гэсэн үг шүү дээ. Бид нэг ингээ мөчүүлэн үнцүүл. Ад жаргал юм. Тэгээ бид нар тэрийг юус боддог. Дандаа ирээдүйд тэнд нэг амар гоё юм байгааг тэрийг харж идэг. Тэр зүйлээр явсад яг тэндээ очих уцаа зэрэг нөгөөдөө сайхан биш үү. Дахиад нэг зүйлийг харж идэг. Яг одоо нэг 5 дараагийн хөвгтэй хэлттэй. Сургууль төгссөн байхаас ингэ. За тэгээд нэг газар унтчихсан чинь сэрсэн чинь нэг имгийн яваад ирсэн байсан. За чи юу чинь хүслээ хэлсэн чи би сургуулаа төгсөн байна. Тэгээ нэг одоо юу ч тийм шийдтiin байдгийг боолсон. Тэгээсэн чи сургуулаа төгссөн. Сургуулаа төгсөн нэг сэтгэлд нь жаа хөрөхгүй нэг. Тэгэхээр нэг оюутан болоод тэгээд тэрний дараа их нэртэй хөвгтэй болоод мундаг ажилтай болоод баян болоод нэр алдартай болоод тэр бол дандаа л алгахгүй ингээд явуулаад ирсэн байхгүй. Тийм болмоор ингээд. Нэг усан бууралдахад өгөн болцсон үхэх гээд байжсэн. Эргээ харсан гэдэг. Тэгсэн чинь өөрөө яг сэтгэлээр жаргалыг ч мэдрээгүй, зовлонч мэдрээгүй яваад ирсэн. Юу ч бодож. Зүгээр хүсээдээс хүсэн юм дээр чинь дахиад төгсөн болох дахиад яваад. Тэгээ нөгөө тэгинтэй болгоомжтой их сэтгэлээр явахгүй. Тэгээ дахиад унтаад гэсэн. Тэгээ нөгөө юм дахиад ирсэн чи юу гэж би буцаад хөөхтэй нөгөө амьдралд очиж байна гэсэн. Тэгсэн яг өглөөсөөс чи чинь яа босороо хичээл дээр өгч. Тэгсэн чинь хараач чараа босоод хичээдээ явуулаад бомб ирэхгүйгээл цүнхээ өрөөл бичиг нөө бол гарсан гэж байна. Айл болох тэгээд бас хүчээр чамаагүй өглөө усаад инээж хийх шүү дээ. Доргооч хийсэн аа. Доргооч хийсэн инээж. Тэгчлээ өөрөө тэгээд сэтгэлээ нэг хүлээснээс ангиж. Одоо бид нар чинь нэг юм баригдсан. Нөгөөдөөс нь гарч чадахгүй. Нэг юм тэгээд зургацтай. Нөгөөдөөс ингээд тэр хүлээсийг нэвчээр чадахгүй тийм бодолтой л баригдаад яваад. За сайн манайхаа өнөөдөр бид нэр хар хараа хотод хурж ирсэн байна. Ер нь бол энэ бол манай 10friends гэсэн хөтөлбөрийн маань 2 дахь өдөр авж байгаа. 10friends-ээр Эрдэнэзүү хийдэд ирсэн байна. Өмнө нь бүр жоохон бахтаа ирж ирсэн гэсэн. Би бас бага бахтаа ирж ирсэн болохоор нэг сайн юм санахгүй. Ер нь энэ баг анх удаа ирж байгаас ялгаагүй л гэсэн. Монголчуудын
түүхэнд маш тод мөрөө үлдээсэн шашны болон бас дээрээс нь түүхийн томоохон туршид газар Эрдэнэ 100 хэдэд ирж үзлээ. За тэгэхээр бид харууллаа. Сая бурхамжламаасаа сайхан сургаалын үг сонсон байгаа. Маш сайхан байна. Айгу гоё энергитэй болоо гарч ирлээ. Тэгээ айгу гоё сайн өдрөнд таарч ирсэндээ бас баяртай байна. Ер нь муу бодлоос айлуулах ангид байж сайн бодлыг дандаа хөгжөөж байгаасаа гэж ном одоо хуруулахаас илүүтэйгээр дандаа тэгж өөрийгөө хариуцж явах зүгээр гэж хэлэх нь бол илүү сайн ойлголоо. Энгийн жижигхэн зүйлээс аз жаргалыг мэдэрч амьдрах хэрэгтэй. Дээрэс нь өнгөрсөндөө баригдаж битээ амьдраарай. Дээрэс нь ер нь өглөө болгон босоод өөрийнхөө хүсэж байгаа зүйлийг нэг сайхан тод чангаар дутчих хэрэгтэй гэж хэлж байна. Тэгээд өглөө болгон сайхан инээж байгаарай гэж байна. Сэрэл шууд инээ гэсэн. Тэгээ одоо маргаашаас эхлээд инээ гэж бодож байна шүү. Тэр залуучуудаа үргэлж хэлэхэд бол бид нар ерөөсөө өөрсдөө дотроосоо яг сайн сайхан зүйлийг бодож муу муухай зүйлээс хол ангижрий гэж ер нь хүсвэл хүн яг өөрөөсөө ил хичээх хэрэгтэй байна гэдгийг сайн ойлгож байна. бодож байгаа хүсэж байгаа зүйлээ бас гой цаасан дээр буулгаад юм дэвтэр дээр буулгаад ингээд тэрийг байн хараад бодож сэтгэж бас тэрнийхээ төлөө зүтгэж яваарай гэж сургаал альцсан. Тэр нь ямар учиртай гэхээр үг үлдэхгүй, бие үлдэхгүй учраас бичиг үлдэх учраас бол санаж байгаа бодож байгаа. Зорилго биелэх юм боломжтой гэсэн. За үлдсэн тэгэхээр 8 хоногт бид нар ямар газарт аялах, ямар үйл хөгжөлтэй үйл явдал хийхийг та нар бас хараарай. Дараа зэрэг. За одоо ингээд бороо орох нь юу борооших гээд. Одоо борооноос юуг борооших нь те. За тэгээд юугүй. За өөр хэлэх юм байна. Байхгүй. За тэгвэл дараагийн дугаарыг уулзсан байж тээ. Тан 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 тарана. Маш гоё байгальтай, уултай, зүтгэхтэй, худлаа. гортой энэ нэг бол аялах. Чихэн зам шиг санагдаж байна. Тийм, одоо яг гоё. Анхангаа сайхан зуршилтай. Сүртэй барьж байна нөхдөл. Яргүй. Ихтгэр яргүй. Нэг удаа хүрсэн лифтэн цай ба. Лифт болон цайг дэш хүчүүл. Оо, шата. Тэр гайхамшиг үзүүлэх гэж бодож байна. Баярлалаа. Тэгээ чадахгүй та нар. Би бол энэ улаан олонныхоо ичээ кетчуптэй идэж штэ. Идэж чад кетчуп ялгарч идэв. Их Монгол улс байгуулагдсны 811 жилийн ардын хөмсгөлийн 96 жилийн азараас өчид өхөн барилдааны хамгийн даваа эхлэж байна.